BSP Mega Sale. Хожлын нүүдэл уншуулалт худалдаа эхэллээ. Та BSP-ийн дэлгүүрүүдээс бүх төрлийн электрон бараа, компьютер, гарууд зэрэг бараануудыг 25% хүртэл хямдралтай үнээр худалдан аваад, өлөгц толон дээр нүүдэлхийн сулаанд оролцож, PlayStation 4, хөргөгч, хулгайн машин, зурагт, эндүү, шүүс, шахагч зэрэг олон олон төрлийн бэлгэнээс хожоорой. Mega Sale. Хожлын нүүдэл зөвхөн BSP-д.